За энэ асуулт бас хүнд асуулт асуудлаа энэ авилгын асуудал. Монгол улс нэг тийм хачиг хуулцандаа баригдсан хамуун баригдсан юм нэг таталтж байгаа борлон шиг л болчиход байгаа. Энэ нь бол авилгад баригдчихад. За дээрэс нь энэ бүхэл төвшөнд ерөөсөө эрх барих дээд байгууллага одоо засаг дунд шат анхан шат гэдэг ингээд ерөөсөө бүх шатанда хуулийнхэн дотооч төр юм системийн авилга гэдэг өртчөд байгаа маа. Нэг зүйлийг нэг хүнийг барьж одоо асуудлын шийдэд энэ бол эмчлэгдэхгүй. Тэгэхээр энэ дээр бол нэлээд одоо том хэмжээний бодлогын асуудал бүх одоо хүмүүс нийлж за тэр нам улс төрчгүүгээр нэгдэж нийлж явж энэний ард гарнаа. За ажлын хэсгийнхнээс энэ Transparency International гэдэг байгууллага дээр нэг тоо нэг хилээд өгөөрэй. 2012-16 он 16 оноор яг хэдд байсан юм. Хамгийн сүүлийн 22-20 оноор одоо хэд байгаа. Хэдүүлээ бас асуудалт нэг тийм бодтойгоор хандъя. Нэг одоо харлуулахаас илүү тий. Тэрийг бас нэг тоогоор нь тэддгээр байранд байна гэж хэлчихэр. За хоёрдугаар энэ их хурл дээр нэг бүтц бий болсон. Төр хор хэн шалах эрхтэй ийм одоо төр хороогоор одоо асуудлыг шийддэг. Энийг бол дэвшил гэж харж байгаа. Тэгээ энэ дээр одоо цөөнхийн бүлэг өнөөдөр ингээд асуулт асууж байгаа шиг одоо цөөнхийн бүлгийн гишүүд нэг санал тавиад ингээд тухайлбал бид тэр ковидын төр хорог ярьж байна л да. Уу энэ чи ард түмэн асуугаад байгаа бид бүхэн ард түмний төлөөлөл дээр энэ олон их 80 төгрөг чинь тэр олон пүүс компани гадны байгууллагаас орж исэн мөнгө чинь хаашаа орсныг та нар ингээд сөрөг хүчин асуу гэдээ ингээд явахаар төр хороонд юу шинжиж мэрэгжлийн одоо шинжиж төрөгч болдог. Бид нар чи ямар их хурлын гишүүн болохоос ямар одоо шүүгч прокурорууд биш ийм ажиллагаа явуулж болохгүй. Тэгэхээр энэ асуудал дээр хүртэл одоо ийм алагчлалтай хоёр дабл стандартаар хандаад байгаа явдал дээр бол харамсаж байгаа. За дараа нь энэ ер нь бол энэ хөгжингүй орнууд л авилга байгаа шүү дээ. Монгол улс бол хөгжиж болохоор 3 сая хүнтэй одоо гадныхны шогилж хилдгэр алтан дээр суусан гуйлахчин байдалтай галлан дөвчөндөө баригдчихсан ил байгаа шүү. Тэгэхээр эндээс гараад хөгжөөд иргэдэн баян болоод мэдлэг боловсралтай болоод мэдээлэлтэй болж иржиж авилга багсна. Тэгэхээр энэ бол том улс орны том одоо хөгжлийн асуудал яригдж байгаа. Тэгэхээр энэ дотор иргэдэд байж тал дээр үндсэн хуулийн айл бид нар одоо бараг 5 жилийн өмнө баталсан шүү дээ. Үндсэн хууль дагаад энэ баялагын сангийн тухай хууль гэдэг энэ уул уурхаагаас орж ирж байгаа баялагийг иргэдэд тоорх энэ хуулийн яг асуудал өөрсдөө орны эзэн болсны хувьд байдалтай энэ одоо бий болгох хуулийг оруулж ирэхгүй байгаа юм бэ. Энийг бол яаралтай одоо оруулж ирмээр байна. За саяхан бид нар улсын төсөв баталсан. За 20 оны төсвөөс даабалдалдаж буй нэг дахин өссөн төсөв 27 их найдын төсөв баталсан. Одоо нэг авилга гэдээ яриад байгаа энэ дотор чинь төсвийн авилга явж байна шүү дээ. Сонгуульд зориулсан, сонгогчд руу зориулсан авилга явж байна шүү дээ. Хүмүүсийн цалин, малин нэмэлгийн тэтгэр мэтгэр одоо ойрхон нэмэлгийн Монгол банкны энийг болохгүй инфляц өдөөнө гэдэг хатал нэмж байгаа. Энэ бол төсвийн авилгын нэг жишээ. Тэгэд юугаар батлагдаж яах гэхээр сонгууль санал өгөхгүй хүүхдүүдэд болохоор тэр цэцэрлэгийн хүүхдийн хоолны мөнгө, үдийн хоолны мөнгө, дотор байрны хүүхдийн хоолны мөнгөндөр бол эс мэдсэн царайлж хэхгүй толголоод өнгөрч байгаа байхгүй. Тэд нар санал өгөхгүй учраас. Тэгэхээр иймэрхүү байдалтай юмнууд зөндөө байна. Тэгэхээр энийг бол одоо улс төржилгүйгээр бүгдээрээ нийлж ил тод шилэн болгож ингэж одоо тэмцчихэж ард нь гарнаа. Иргэд хөрөнгө чинээтэй баяг хүнээс хамааралгүй хүнээс юм гуйхааргүй болж иж авилгын индекс үчэн буурна шүү гэдгийг бас энэ ташаамд хэлъя. Тэгэт үг хэллээ. Трансперенсигийн тоонуудыг ажлын хэсгээс сучаа. За ажлын хэсэг харуулъя. За ажлын хэсгийн 81 дүгээр микрофоныг өгье.
За тэр алхам тушаалаа хэлээд асуултанд хариулъя. Хуульцаа дотоодын индексээ солонгоо тухайн гишүүний асуултанд хариулъя. За Transparency International олон улсын төрийн бас байгууллагаас бол авлигын төсөөллийн индексийг бол жил бүр гаргадаг. Тэгээд нийт 180 орчим одоо улсыг одоо тгээс 100 оноогоор одоо үнэлээд тэгээд тухайн улсын одоо авлигын төсөөллийн индексийг бол гаргаж байгаа. 2022 оны байдлаар Монгол улс 33 оноо авсан. Тэгээд 33 оноогоор нийт 180 улсаас 116 дугаар байранд бол орсон байна. За яг өнгөрсөн жилүүдэд бас харьцуулаад үзвэл 2012 онд манайх 36 оноотой байсан. Тэгээд ер нь бол сүүлийн жилүүдэд бол манай суур одоо эдийн засгийн болон одоо засаглалын бусад одоо индексүүдийн одоо үзүүлэлтээс харгалзаад бас энэ одоо төсөө индекс маань бол өөрчлөгддөг. Энэ жилийн хувьд бол ирэх оны одоо энэ жилийн бол төсөөлийн индекс хараахан гараагүй байна. Цаашдаа бидний хувьд бол анхаарах зүйл маань эдийн засгийн өсөлтийг тогтвортой байлгах. Хамгийн гол нь бас эдийн засгийн өсөлт маань нийт хүн амт маань хүртээмжтэй тэгш байх. Цаашлаад бас засаглалын болон одоо суур институцийн хөгжлийг бас тогтвортой одоо хангахад бол энэ төсөөлийн индексийг бас сайжруулахад бас гол чухал анхаарах зүйлс байгаа. Тэгээд авлигын төсөөллийн индексийг бас цаашид бол сайжруулахад хийгдэх шаардлагатай ажлууд маань яг хууль эрх зүйн орчин гэхээс илүүтэйгүүр манай эдийн засгийн одоо нөхцөл ялангуяа одоо уулархан одоо эдийн засгаас бас хамааралтай байдаг эдийн засаг маань тогтвортой одоо хөгжих үүнийгээ дагаад бас иргэдийн маань орлого бас яг тогтвортой хүртээмжтэй байх дотоодын нийт бүтээгдэхүүн бас хэмжээ нь бас жил бүр одоо тогтмол өсөлттэй байх нь бас энэ авлигын төсөөллийн индекс бас эерэг нөлөө үзүүлдэг гэсэн бас судалгаанууд байна. Тэгэхээр цаашдаа бас эдийн засгийн өсөлтийг хангах чиглэлээр бол ажлууд хийх нь бас шаардлагатай байгаа. Тэгээ энэ үүнтэй холбоотой бас ажлын хэсгийг эдийн засгийн хөгжлийн сайд хөрөл латраар одоо ахлуулахар бас засгийн газар дээр шийдвэр гаргаад бол ажиллаж байна. За яг энэ төсөөллийн индекстэй холбогдуулаад бас өмнөх жилүүдийн статистикийг аваад үзэхээр бидний хувьд бас суур одоо яг ямар одоо засаглалын бас болон эдийн засгийн бус одоо судалгааны одоо материалууд дээр үнэлээд энэ авлигын төсөөллийн индексийг бас гаргадгийн бэ гэдэг бас нэлээс дүн шинжилгээ бол хийгсэн. Тэгээ энэ дүн шинжилгээг аваад үзэхээр дэлхийн бас олон улсын одоо судалгааны болон одоо нэр бүхий бас судалгааны байгууллагуудаас бас гарсан болон одоо төрийн бас байгууллагуудаас гарсан судалгаанууд дээр бол үндэслэдэг. Одоо эдгээр судалгаанууд маань бол жишээ дурдах юм бол одоо эдийн засгийн чадвархийн нэгж улс орнуудын эрсдлийн үнэлгээ, олон улсын эрсдлийн удирдамж, ардчлалын олон талт байдлын үнэлгээ, дэлхийн өрсөлдөх чадрын төв удирдах ажилтнуудын асуулах судалгаа, Бертельсман шилжилтийн индекс, Дэлхийн банкны улс орны бодлого байгууллагын үнэлгээ, Global Insight улс орнуудын эрсдлийн зэрэглэл, Дэлхийн эдийн засгийн форум удирдах ажилтнуудын асуулах судалгаа, Дэлхийн шударга ёсны төсөл хууль дэдлэх ёсны одоо индексийн судалгаа гэсэн одоо суур судалгаанууд дээр бол үндэслэж бас авлигын төсөөллийн индекс маань бол гардаг. Тэгээд цаашдаа бас төрөнд дурдсан эдийн засгийн өсөлтийг тогтвортой хангах манай улсын бас суур одоо институтийн хөгжлийг тогтвортой байлгах гэн цаашдаа авлигын төсөөллийн индексийг бас бууруулахад чухал ач холбогдолтой. За тодруулах тийг байхгүй. 5 минутанд багтааж асуулт асууж шүү хэлнэ. За. Яг нэмч харуулах боломж юм уу? Нэг удаа юугаар өгөх юм уу? Харуулах юм уу? За. Ажлын хэсгийн 81-р микрофоныг өгье. Нэмээд харуулчихъя. За. Авлигын төсөөллийн индекс яг сүүлийн бас 10 жилээр манай Монгол улсын бас үзүүлэлт ямар байсан бэ гэдээ бас статистик одоо мэдээллийг харуул. Одоо 2012 оноос хойш бол 36 оноотой байсан.
энэ одоо оноонууд манас жил болгон бол хэлбэлцэж ирсэн бас тогтмол бас оноо бол одоо яг байсан бас дүзүүлэлт бол байхгүй байна. А тэгээд н хэлбэлцэж байгаа оноонаас хаяас туван гишүүн 2016 оныг бол онцолж асууж байна. 2016 онд 37 оноотой байсан байна. А тэгээ 2022 оны байдлаар төрөн би дурдсан. А за яг байрлал бол одоо надад мэдээлэл бол байхгүй байна. А тэгээд 2022 оны мэдээлэл бол 33 оноотой 116 дугаар байранд байна. За асуултанд хариулсан. За улсын хурлын гишүүд асуулт асууж үг хэлж дууслаа. Яскэнэ. За тгийхэд дагуу утахгүй яригдана. За Монгол Улсын Их Хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуулийн 109-11 заасны дагуу Дипарламент цахим хилцүүлгийн платформ дээр байршуулсан ерхий сайдын мэдээлэлтэй холбоотойлон иргэдээ зөвлөсөн сандуудыг засгийн газрын гишүүнээс асууна. Улсын хурлдах Монгол Улсын намын бүлгийг төлөөлж улсын хурлын гишүүн хууль зүйн байгаа орны дараа дамтны цогт батар засгийн газрын гишүүнээс асуулт асууна. За асуулт хариулт 20 хүртэл минут байгаа гэдэг хэлээ. За асуулт асууя. Дамтны цогт батар гишүүний микрофоныг өгье. За гишүүд өнөөдрийн мэндийг төвшүүлье. Тэгэхээр сая